дөнгөж анх тусдаа гарч исэн үйл бол бүр хизээч мартагдггүй. Тэр мэн бол битэр модно ихт амьдарч исэн нэг 47 м квадрат байранд лизингээр зээл болоод бөө юм болж ич л авсан тий. Тэгээд дотроо ямар ч тавилгагүй, галдгооны хооч тавилгыг хийж амжаагүй, ингээл карантинд очиж аягнуудаа угаадаг. Тий, ингээл газраар нэг юмнуудаа ингээл тавьчих гоц төвсөл ингээл байжсэн. Тэр үе бол миний бүр үнэхээр мартагдахгүй сайхан үе. Яагаад гэвэл өөр ингэсэн ор хоронтой болжсэн. Яг тэр тустаа гараад яг тэр байранда дөнгөж битээр байж хахта хүүгээ үлгэдэж авсан тэндээ. Тийм болохоор яг тэр бол битээрийн амьдралын бас хамгийн нандин үе юм шиг надад санагддаг. Битээр байр ашиглалтанд ороогүй. Тэ нэг урьдчилгаа байсан бүх мөнгө авчиж тушаацсан. Тэгээд нөгөө хадам аавч хөр маань бас нөгөө байртаа болоход дим болох гээд бас ингээл битээр туссан байхгүй. Тэ яг тэр үед битээр нэг гэр орныхоо юмнуудыг нүүлэх гээд ингээд шадивланд тийм зуны байшин түрээслээд лайв хийж ирсэн. Тэгээ тэр байрны ашиглалтанд ороогүй. Дууссан. Тэгсэн мөртлөө 9-10 сар гарцсан үед битээр нөгөө зуны яг юм хуучны зүгээр юм модон байшин биш үү? Тэнд нөгөө шадивлын тавилга хараад байхаас өрөх. Нөгөө байр ашиглалтанд ороогүй. Тэгээд маш муу юм хаалт. Хадам аавч хоёрын байр ч гэсэн ашиглалтанд ороогүй. Тэгээд ингээд яг зэрэг цаг байр цагдсан. Тэгээд тэр ингээд тавилгаа манад битээр ингээд хоёул 10 сар гарцсан. Хатаа ингээд намар болцсон мөртлөө битээр лайв дээр ингээд тэгээ орой нөгөө би лагерийн байшин чинтер чинь нөгөө зуны илүү юм одон байшин. Тэгээ хаалга нь хаачихад зүгээр юм төвчтэй. Тэгээ юмиг яаж мэдэхгүй үүдэн дээр нэг сүхтэнчтэй. Тэгээ чинь нөгөө орой морой ингээл тэгээ айлууд орцсон. Тэгээ нөгөө янз бүрийн хүмүүс явдаг шүү дээ. Тэгээ бас тэгэл бас юуч болох юм блэ гэж бодоод сүхтэй явахаар яасан чи айгаад байгаа юм уу? Тэгээ нөгөө хойлхнаа яг тэгээ тэнд бас нөгөө байгаа и тогшлоо ингээд манад хамжсэн тэр үе надад ихгүй санагдтай. Хойлоо замаараа 7 бодлын нөгөө кино зардаг юм аас дивидээр баахан кино аа орой унтахтай байлаа дивидээр кино үзэж унтаад тэгээд гал түлхгүй бол аюу хөөтөн болчихно бас тэгээд оройд нэг гал түлхэл тэгээд хай бас ажиллаад хараад ганц нэг нь уруу татаж хамт авчиж хондог тэгээд хань хуйлын уучраас тэгээд батагийн гинтэртэн бас нэг хань татаж хонсон тэгээд өрүүлээ тэгээд ингээд та хоёр манай лагерь явахгүй байхгүй лагерь гэдэг ааш тэгээд төрөөсөө давцсан зургийг нь шинэ тэн байдаг байсан тэр намар ус их над гой санагддаг өглөө ус бол хоёлаа баштай цай яж угаал. Лагер дээрээс ингээд хийж байхгүй нам. Тэр үе усахгүй дурсан шүү дээ санагдчихлаа.